Өрн төлөө ярьж байгаатай холбогдвол Улаанбаатарчуудын хувьд одоо нэлээд том асуудал үүсгэдэг нэгэн гол зүйл бол борооны ус болоод үер ус айлуулах шугам хоолоо одоо ажилддаггүй, зарим нь байдаггүй иймэрхүү тохиолдолд байдаг. Тэгэхээр одоо 2014 онд одоо нийслэлийн авто замын газраас одоо яг энэ тал дээр одоо ямар ямар дөрвтэй ажлууд хийгдэх гэж байгаа талаар нийслэлийн авто замын газрын хяналтын мэрэгжилтнээс тодруулъя. 7 км орчим авто замын борооны ус айлуулах шугам шилжээ хийх гүйцэтгэн. Тэрний дундаа түлхүү одоо төв замуудаас гадна орон сусны хороолын доторх авто замууд орж байгаа. За тухайлх юм бол энэ 13 дугаар хороолт юм доторх гэж байгаа. Энэ одоо 2-3 жилийн судалгаанаас үсгэлт бол үзээд бид нэр одоо орон сусны хороолын дотор усыг тогтж байгаа газруудыг судлаад энэ жил хийхээр ингэж оруулсан байгаа. За дараагийнх нь одоо Чингэлтэй дүүргийн хууч чадлаг гутлын 22 дугаар байр гэдэг энд бас их тогтдог. Энэ орсон байна. За одоо Сүхбаатар дүүргийн 1 ба 5 дугаар хорооны орон сусны хороол гэдэг одоо энэ хүмүүс мэдчихэе. Одоо Баянгол зашт гутлын урдлын 25 дугаар байр гэдэг. Энд ус одоо сүүлийн 2-3 жил тогтж байгаа. Энэ асуудал шийдэгдэнэ. За Чингэлтэй дүүргийн 5-6 дугаар хороо 19 дугаар хороолын дотор орон сусны хороолын дотор устай айлуулах шугамуд хийгдэхэд Дарихын зам эрүүл мэндийн амны урд хэсэг зэрэг Улаанбаатарын гудамд нуур цөөрөм үүсгдэг нэлээд хэдэн газрууд бий. Харин үүнийг борооны ус зайлуулах шугам хийгдэх газарт нь айлууж шахаж буусан барилга байшин баригдсан байдагтай холбон тайлбарлаж байна. Дарихын зам бол эхнээсээ борооны ус зайлуулах шугам бол төлөвлөгдөөг л хийгдсэн л дээ. Тэнттэй. Тэр айлууд руу одоо ус ороод тэр эхнээсээ газар олголт хөөгдсөн ус зайлах гадаргаараа зайлаад уулнаас бууж ирсэн ус байгалийн хажамаар гууж алга руу ордог хэсэгтэр дандаа айлгууд бүр ингээд гэрчлэгээ олготоод хэвчсэн болохоор л тэнд маш их хүндрэл байсан. Энэ жил нийтдээ 15 байршилд борооны ус зайлуулах шугам сүлжээний ажил хийгдэх бөгөөд энэ нь он дамжсан болон 2014 онд шинээр хийгдэх нийт ажлууд юм аа. 2006 оноос хойш нийслэлж шинээр баригдсан замууд бүгд борооны ус зайлуулах шугам гэрэлтүүлэг явган зам зэрэг иж бүрнээрээ хийгдсэн гэдгийг албаны хүн онцолж байна.